хүмүүний мэдлэг хэл заагийг арилгаж ертөнцийг нээдэг. Иймээс эрдэм боловсролыг эрхэмлдэг хүн бүрт зориулж хэлийн чамд дах боловсрол хэмээх хүрээнд дор Wow Global Group нь дэлхийн 3 төвийн 7 улсад үйл ажиллагааг явуулж байна. Хойд Америк, Европ, Азийн орнуудад байрлаж 4 их дээд сургууль, 3 хэлний төв, 4 сургуулийн хотгоныг байгуулсан нь 94 орны элсэн сурвалжлагчдыг нийт хамруулсан байна. Ийхүү дэлхийд даяар тархсан сүлжээ болж чадсан нь Wow Global-ыг үүсгэн байгуулагч Энвер Юслийн санаачлаг тус хамт олонны хичээнгүй зүтгэл юм. Wow Global хөвгөнд олон улсын хэмжээнд хүлээн зөвшөөрөгдсөн өндөр дээд түвшний мэдлэг боловсрол олохоос гадна академик дигри, оюутны амьдралын хэв маягтай танилцах, бие даах student life, мөн тухайн улс орн хотын онцлогийг мэдэх city life culture, харилцан бие биенээсээ суралцаж хөгжих өргөн боломжийг олгодог юм. Нийтдээ 14 хотхон бүхий сургуулийн баазтайгаас гадна 2 нь Азад, 3 нь Америкийн нэгдсэн улсад, 2 нь Канадад, 2 нь Европод, 5 нь Турк улсад байрладаг. Зөвхөн удирдлагын түвшинд гэхэд дэлхийн 11 улс орны 706 мэргэжилтнүүд баг болон хамтран ажиллаж байна. Энэ удаад Америкийн нэгдсэн улсын нийслэл Вашингтон хотноо байрлаж байгаа Wow олон улсын их сургууль mentora коллеж хэдний төвөөр зочилсон. Сайн байцгаана уу? Намайг Эйчэн Сэвол гэдэг юм. Би Вашингтон DC хотод дах Wow олон улсын их сургуулийн захирлын ажлыг эрхэлдэг юм аа. Манай сургууль нь дэлхийн олон улсад тархсан сүлжээ их сургуулиуд болон боловсролын төвүүдээс бүрдсэн Wow Group-ийн нэгэн хэсэг юм. Өнөөдрийн байдлаар дэлхийд даяар тархан байрлаад байгаа нэлээд их олон сургуулиуд бай. Хамгийн том нь Туркийн Стамбул хотно 27 мянган оюутнаа Багчэйсэр их сургууль юм. Мөн холбооны бүгд найрамд Герман улсын Берлин хотно Wow олон улсын их сургууль бакалаврын зэрэг болон магистрийн зэрэг олгож байна. Мөн түүнчлэн манайх Гүрж улсын Батуми хотод анагаах ухааны чиглэлээр мэргэжсэн томоохон сургуультай юм. Хамгийн сүүлд гэхэд Кипр улсад бас нэгэн сургуулийн үйл ажиллагааг эхлүүлж жигдрүүлээд байна. Энэ бүхэн бүхэлдээ Wow Global-ын үүсгэн байгуулагч Энвер Юслийн олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн боловсролыг түгээх алсын хараатай бодлогын онч ухаан юм. Wow Global-ын нэгэн том давуу тал бол оюутан маань аль ч салбар сургуульд сурч байсан хамаагүй өөр бус салбар сургуулиудаа сонгон чөлөөтэй шилжих боломжтой. Тухайлбал нэг улирал Вашингтон DC хотод сурлаа гэхэд дараа улиралда Герман улс дахь эсвэл Кипр улсад бүр Стамбул хотыг ч зорих юм уу хэлийн чандыг дамжин боловсрол эзэмших боломжтой юм. Манай Вашингтон DC хотод дах Wow олон улсын их сургуулийн хамгийн том хөтөлбөр нь магистрийн зэргийн сургалт юм. Энэ нь 36 кредит буюу 12 хичээлээс бүрддэг бөгөөд үндсэн 3 чиглэлээр сургадаг юм. Эхнийх нь бизнесийн чиглэл. Бизнес эрхлэн явуулах, хувийн бизнес амжилтанд хүрэхийг хүсвэл энэ хөтөлбөрийг сонирхож болно. Дараагийнх нь олон улсын харилцаа, гурав дахь нь олон улсын эрх зүй, эдийн засаг гэсэн 3 төрлийн магистрийн зэргийн сургалтуудыг санал болгож байна. Ирэх жилээс эхлэн бид бүхэн мэргэжил дээшлүүлэх, Америкийн нэгдсэн улсын байгууллагуудад дадлаг хийлгэх, туршлах, солилцох, улмаар карьерээ өсгөх дэмжсэн хөтөлбөрүүдийг бий болгохоор зорж байна. Бид үндсэн 4 чиглэлээр бакалаврын сургалт явуулдаг бөгөөд нэгтлэн бодох бүртгэл, санхүү эдийн засаг, бизнесийн удирдлага, улс төр судлал болон олон улсын харилцаа шинээр 5 дахь чиглэлээр болгож мэдээллийн технологи, компьютерийн чиглэлээр бакалаврын сургалтыг явуулахаар судалж байна. Энэхүү бакалавр, магистрийн зэргийн 2 түвшний сургалтуудыг дэлхийд ажил мэргэжлээр үнэлэгдсэн багшлах ур чадвараараа гайхагдсан баг удирдан явуулдаг юм. Мөн Вашингтон DC хотод ажиллаж амьдардаг улс төр эдийн засгийн томоохон зүтгэлтнүүд нэр дагарсан хүмүүсийг ирж лекц уншиж, мэргэжлийн зөвлөгөө өгдөг юм. Монголоос манай сургалтыг сонирхон ирж байгаа хүн бүрийг бид бүхэн хүлээж авах таатай байна. So we welcome anybody from Mongolia who would like to come to BAU International.
Дэлхийн хүн амын 25% нь англи хэлийг ашиглаж, их бага хэмжээнд ойлголцож байгаа өнөө үед хүн бүрийн өөрийн төрөл хэлнээс дутахгүйгээр гадаад хэлийг төгс сурах, цаашилбал, үргэлжлүүлэн өндөр боловсрол эзэмших хүсэл мөрөөдөл бий явж байна. Энд Mentora коллежийн англи хэлний сургуулийн төвүүдээ сонголтоо хийж ирсэн мөн бусад улс орны хүмүүстэй мөр зэрэгцэн сурах, дэлхийн улс төр соёлын гол сүм болсон их гүрний үр амьсгалыг биеэр мэдрэхээр зорж байгаа бол та бүхэн Mentora коллеж англи хэлний сургуулийн төвийн танилцуулгад анхаарлаа хандуулна. Сайн байцгаана уу, намайг Цэрэн Чимдийн амгалан гэдэг. Би Америкийн нэгдсэн улсын Вашингтон DC хотод Mentora коллежид гүйцэтгэх захирлын албыг хашдаг. Манай Mentora коллеж нь Вашингтон DC хотын цагаан ордны 5-аас 10 минутын зайтай хэмжээтэй тийм газар байрладаг. Mentora коллежид монгол хүн ажилладаг тул монгол хүмүүс их орноос болон бусад хот мужи өөр сургууль хэлний төвүүдээс хандаж өөрийн тохирох сургуультанд дэлсэн орж сурсаар иржээ. Улаан англи хэлтэй иргэдийн тоогоор Америкийн нэгдсэн улс дэлгүүлдэг бөгөөд энэ тоо 215 сая бол Их Британд 61, Канадад 19, Австралид 15 сая хүн төрлөх англи хэлтэй юм. Харин хоёр дахь хэлээр англи хэлийг сонгон суралцж байгаа гадаад иргэдийн тоо нийт төрлөх хэлтнүүдээс хэд дахин давсан байдаг юм. Хамгийн сүүлийн судалгаагаар дэлхийд даяар 1.5 тэрбум хүн англи хэлийг сонирхол судлахыг эрмэлздэг хэмээж. Бидний хэлний мэдлэгийн төвшин нь ажлын онцлог, орчин, бусад нөхцлөөс хамааран бичгийн болон ярианы ойр зөөрийн гэх мэт ялгууртай байдаг бөгөөд хүмүүсийн харилцаанд өргөн хэрэглэгддэг дэлхийн 3 дахь хэл бол яахын аргагүй англи хэл юм. Харин энэхүү жигсаалтыг хятадын манжарин хэл тэргүүлж Спани хэлтнүүд удаалдаг байна. Эдгээр тоо баримтуудаас харахад хамгийн их англи хэлтэй улсад тэр дундаа дэлхийн хамгийн ажил хэрэгч иргэд зуулсан хотод хүрэлцэн гэрж боловсрол мэдлэгээ дээшлүүлэх нь мэргэжлийн карьер өсгөх, туршлах, судлах, түншээ олох, найз нөхдийн хүрээгээ тэлэх гэсэн олон давуу боломжийг дагуулж байна. Өөрөөр хэлэх юм бол олон үндэсний үлгээг гэж хэлж болох Америкийн нэгдсэн улсад сурах, соёлын солилцоонд оролцох зорилгоо өртүүлж буй иргэдэд Wow Global-ын чадварлаг мэргэжлийн хамт олон тусална. Mentora коллеж Wow International их сургууль хоёр маань нэг удирдлагатай хоёр өөр нэртэй сургалт явуулдаг. Одоо Mentora коллеж маань англи хэлнийх бэлтгэлийг хангаж өгдөг. Wow International их сургууль маань бакалавр, мастерын зэргийг олгож өгдөг. За мөн манайх Америкийн хэл соёлтой танилцах сургалт байгаа. Энэ сургалт маань нөгөө эрчимжүүлсэн сургалтыг бодох юм бол арай хугацаа нь урт 2.5 сарын дотор нэг семестр явагддаг. Үүнд болохоор зэрэг ер нь 25-аас дээш насны дунд насны хүмүүс их хамрагддаг. Мөн энэ оюутнууд бас л оюутны визтэй Америкт одоо сургалтын визтэй сурж байна гэсэн үг. Яагаад энэ 25-аас дээш насны хүмүүс хамрагдаад байна гэхээр угаасаа улс орноос ирэхдээ энэ оюутнууд маань тодорхой хэмжээгээр нөгөө одоо коллежийн бакалаврын зэргийг авсан хүмүүс ирдэг. Тэгээд цаашаага эсвэл одоо Америкийн хэл соёлтой танилцчаад ярианыхаа англи хэлийг маш сайжруулчаад буцаад Монгол руугаа яваад цаашаага ажил төрлөө үргэлжлүүлэх байд юм уу? Эсвэл бизнесээ цаашаага үргэлжлүүлэх зорилготой хүмүүсийг суралцдаг. Энэ бол илүү ярианы хэл нь маш их хурдан одоо хөгждөг. Эрчимжүүлсэн сургалтанд болохоор зэрэг илүү хүүхдүүдийг нөгөө нэг бичих, унших бас л ярианыг орж байгаа боловч Америкийн хэл соёлтой танилцах бол илүү зөвхөн ярианы чиглэл рүүгээ илүү давуу талтай. Мөн хэлний түвшин тогтоох шалгалтанд бэлтгэх сургалтууд болох TOEFL, IELTS, GMAT, GRE, ACT бас хөтөлбөрүүдтэй. Энд бол ойлгомжтой одоо илүү нөгөө TOEFL-ийн шалгалтанд өгчөөд одоо IELTS-ийн шалгалт өгөөд аль их сургууль, аль коллежийг сонгосноор мэдээж тодорхой хэмжээгээр Америкийн тэр коллеж их сургуулиуд чинь GMAT одоо GRE ч юм уу IELTS, TOEFL гэсэн нөгөө онооноос шаарддаг. Тэрэнд бол манайх бас TOEFL тийм
тестэнд зориулсан тийм програмууд бол мэдээж байгаа. Мөн манайх сертификатын програмуудтай энэ сертификатын програмууд маань бол сарын л одоо эрчимжүүлсэн сертификат програмууд. Үүнд бол манайх хуулийн англи хэл гэж байгаа. Мөн бизнесийн англи хэлний хуулийн англи хэл, бизнесийн англи хэлгээд яагаад заагаад байна гэхээр одоо улс орноосоо угаасаа өөртөө хуульч мэрэгчлээ хүмүүс одоо илүү нөгөө нэг Америкт ирж Америкийн одоо тэ хууль ямар гэдгийг Америкийн одоо нөгөө шүүхийнх нь хурал яаж явагддгийг тэгээд тэрүүгээрээ илүү давмгаалсан тийм 4-7 хоног дотор багтсан сургалтууд байт юм аа. Mentora коллежийн онцлог давуу талтай нэг сургалт байдаг. Энэ сургалт маань бол бид нэр одоо youth program гэж нэрлэдэг. Энэ нь бол одоо өсвөр насны хүүхдүүдэд зориулсан зуны болон өвлийн ийм 2-7 хоног, 3-7 хоног, 4-7 хоног болон 3 сарын ийм сургалт байгаа. Энэ сургалтанд бол хүүхдүүд ихэвчлэн 6, 7, 8 сард ирдэг. Энэ зуны сургалтын програмд бол манайх Монголынхаа 1-р сургуультай сүүлийн 5-6 жил амжилттай энэ програмыг хэрэгжүүлж байгаа. Энэ 1-р сургуулийн хүүхдүүд маань ер нь бол 7 сарын дундуур 1 сарын энэ сургалтанд яваад буцдаг. Энэ сургалт бол ийм багц програм байгаа. Энд болохоор зэрэг англи хэллээ тодорхой хэмжээгээр үүсгийн хажуугаар Вашингтон дэсэд байгаа бүхэл одоо үзэж болох музей, тэгээ өсвөр насны хүүхдүүд өөрөө л юу сонирхож байна бүх програмуудыг бид нэр оруулсан байгаа. Энэ багц програмд одоо өдрийн унаа 3 одоо хоол өглөө өдөр оройны тэгээд өдрийн унаа гэдэг нь юу гэсэн үг вэ? Өглөө байрнаас нь авч очиод буцаад нөгөө сургууль дээр мань хүргэж өгөөд тэгээд өглөөнөөс 1 цаг хүртэл оюутнууд маань хичээлдээ орчоод тэгээд өдөөс хойш 1-5 хүртэл одоо менторогийн багш болон менторогийн бас нэг ажилтан аваад явчихсан юм аа. За Mentora коллеж нь бас өөрийн гэсэн оюутны хотгонтой. Энэ оюутны хотгон маань бол Mentora коллежээс машинаар явах юм бол 10-аас 15 минутын хооронд хэрвээ автобус метрогоор явах юм бол нэг 20-25 минутын зайтай тийм манайх өөрийн гэсэн зөвхөн Mentora коллежийн оюутнууд байрладаг тийм дотор байраараа бас илүү онцлогтой. За тэгээд эцэст нь хэлэхэд бас нэг манай Mentora коллежийн нэг онцлог өөр хэлний сургуулиуд байдаг нэг сургалт байдаг. Энэ маань болохоор нөгөө сонсголын бэрхшээлтэй хүмүүст зориулсан тийм дохионы англи хэлний сургалтыг манайх бас явуулдаг. Энэ маань болохоор зэрэг бас л сарын хугацаатай англи хэлнийхэн төвшинг тогтоогоод тэгээд бид нэр тусгай тийм нөгөө багшиг те дохионы англи хэлээр одоо мэрэгчсэн тийм тусгай багш нараар заалгадаг. Let's go. За Mentora коллеж маань бас Америкийн нэгдсэн улсад баруун эрх болох Лос Анжелес хотод удахгүй салбараа нэгж байгаа Mentora коллежийнхаа. Тийм болохоор одоо Mentora коллежид ирж суралцъя гэсэн оюутан залуус маань одоо сонголттой болж байна гэсэн үг. Оюутнууд маань одоо 2 хотоо өөрсдөө сонгоод одоо Mentora коллежийн Лос Анжелесийн оюутныг авъя эсвэл Mentora коллежийн Вашингтон ДС-ийг хавралыг авъя гэсэн 2 сонголттой болж байгаа. За Mentora коллеж нь 2006 онд DLS институт нэртэйгээр байгуулагдаж өдгөө 11 дахь жилдээ Америкийн нэгдсэн улсын Вашингтон ДС хотод өдөө хүртэл үйл ажиллагаа явуулж байна. Би ч мөн адил энэ сургуульд 10 дахь жилдээ ажиллаж байна. Энэ сургуульд ингэж олон жил ажиллаж байгаа ийм надад давуу эрх болгосон байгаа манай сургуулийн удирдлагаас энэ ямар эрх вэ гэхээр одоо Бавуу интернэшнл их сургууль одоо
100 Монголд өсвөр насны одоо яг ингээд ахлах сургуулаа төгсөж байгаа цаашаа Америк нэгдсэн улсад үргэлжлүүлж нөгөө одоо бакалаврын зэргийг авах гэж байгаа ийм оюутнуудад маань надад 100 Монгол оюутны ийм 50% хөнгөлөлттэй ийм scholarship-ийг надад олгосон байгаамаа. Элсэн орох үндсэн шаардлага бол бакалаврын зэрэгт ерөнхий боловсролын сургуулийн диплом хэрэгтэй. Үүнийг Америкийн нэгдсэн улсын боловсролын тогтолцооны үнэлгээний системд дүүцүүлэх хэрэгтэй бөгөөд энэ нь тийм ч хүнд асуудал биш бөгөөд бид туслахад хязгаар билээ. Харин магистр сурвалжлагчдад бакалаврын зэргийн диплом хэрэгтэй. Америкийн системд шилжүүлж хөрвүүлэх бөгөөд хэцүү процесс биш бөгөөд бидний зүгээс туслаад дэмжиж өгч болно гэдгээ дахин хэлье. Хэлний төвшний хувьд яг одоогор жишээ нь TOEFL-ийн 68 эсвэл IELTS-ийн 6 түүнээс дээш оног шаарддаг. Энэ босго үзүүлэлтэнд 2017 оны намраас бага зэрэг нэмэгдэх бөгөөд монголчууд маань англи хэлийг сайн эзэмшсэн байдаг тул энэ асуудлыг хялбархан шийдчихнэ гэдэгтээ итгэлтэй байна. Би бакалаврын зэрэгээ Йелийн сургуульд хамгаалаад дараа нь магистрийн зэрэгээ хүний хөгжил сэтгэл судлаар Харвардын их сургуульд суралцж хамгаалсан. Мөн Бостон хот дахь Массачусетсын их сургуулийн хэл шинжилгээ ухааны чиглэлээр магистрийн зэрэгийг хамгаалсан. Одоо Мэрилендийн их сургуульд энэ чиглэлээр докторийн зэрэг борлохоор явж байна. Би өөрийн хайртай эхнэр Батуулар 3 хүүхдийн хамтаар амьдардаг. Тэднийг маань Тэмүүлэн, Нагарж унаа, Асангай гэдэг. Миний хувьд Монголд инх тайвны корпус сайн дурын ажилтнаар Эрдэнэт хотод 2.5 жил ажилласан. Би Монголд 2 жил амьдарсан, багш байсан, Эрдэнэтийн мөс, бас би сайн байна гэж хэлмээр байна. Миний Монгол ав ээж дарханын хонгорсонд амьдардаг. Эрдэнэт church охоч as наран цэцэг бас 2 дүү жага баги сайн байна хайртай шүү. Дахиад ур миний хадам ав дорж чухлын Эрдэнэтэд амьдардаг. сайн байна ав хайртай шүү санжин маших санжин. Миний эгч хишгэ эгч хайртай шүү. Баярлалаа. Монгол дэлгэхтээ Монгол цустай гадаад дотоодын иргэд бүхий Вашингтон хот дахь Вау глобалын хамт олон англи хэл сурах ирээдүйдээ итгэлтэй өндөр боловсролтой дэлхийн иргэн болоход тань тусалж чадна. Тэд Америкийн нэгдсэн улсад сурах таны хүсэл мөрөөдлийг биелүүлэхэд мэргэжлийн зөвлөгөө өгч үйлчлэх ариун их туршлагатай.